нээлттэй байна гэдэг ер нь бол цаад утга санаа нь бол хамтдаа хөгжил гэдэг л зарчмыг л ер нь бариад нь шүү дээ. Ягаад тэгэхээр чиний чаддаг юм чинь би заавал хийх гэе яах вэ? А миний чаддаг юм дээр би харин нээлттэй байя гэдэг. Энэ бол бас нэг юм том стратегийн шийдвэр байхгүй тийм. Одоо зөвөрл жишээ аваад үзэх юм бол альс уу Apple Microsoft гэж аваад үзэх юм бол Google нь илүү нээлттэй замыг сонгоод байгаа байхгүй тийм. Бүх хөгжүүлэгч нартай та хэд нээлттэй ороод ир, нээлттэй ороод ир. А эсвэргээр Apple болохоор бид нар өөрсдөө бүгдийг нь хийе. Болно. Тэр бол зүгээр л нөгөө нэг юм стратеги ач холбогдолтой. А Монголын жишээн дээр яг сайн зөвхөн аягүй гоёлсон. Ер нь бол хуучин бол ер нь тэр тусам банк гэдээ аваад үзэх юм бол аягүй хаалттай байгууллага. Ер нь бол одоо карт уншдаг машин бол минийх ATM нь бол минийх ч гэдэг юм тийм. Гэхдээ сүүлийн жилүүдэд огцом тэр маань ингээд нээлттэй болоод тэр тусмаа ер нь бол би бол нэг юм аягүй баяртай байдаг. Голомт банк бол энэ дээр яг бүр яг бүр анхдагч нь болоод яг open banking гэдэг нэг концептыг бий болгоод а бидний анхны хамтын төсөл нь болохоор Монгол чат гэдэг төсөл байсан. Гол санаа нь болохоор та хаан банкны хэрэглэгч байж болно, худалдаа үйлчилж байж болно. Та хүссэн танд альч банкны хэрэглэгч байж болно. А гэхдээ карта болохоор та тэр Монгол чат гэдэг аппликейшн дээрээ ороод а хүссэн төлбөр тооцоогоо тэр аппликейшнэрээ хийгэрээ гэдэг л тийм зарчимтай. Өөрөөр хэлэх юм бол бид нар өөрсдөө одоо нөгөө банкны лиценз гэдэг юм уу, данс гэдэг юм уу тэрийг удирдан гэдэг чинь өөрөө маш том ноу хау, өөрөө маш том хөрөнгө оруулалт, зардал, өөрөө айгүй том дэд бүтц байхгүй тийм болохоор тэрэн дээрээ бол бид нар илүү хамтраад ажиллаад а за банк ингээд нээлттэй болоод эхлэхээр ямар давуу тал гараад ичиж байгаа гэхээр финтек гэдэг ойлголт бий болж эхэлж байгаа гэж бид нар бодоод байна. Өөрөөр хэлэх юм бол би айгүй гоё user interface-тэй хурдан зээлийн application, би зээлийнхаа эрсдлийг би даая. Альсгүй хөрөнгө оруулалтынхаа эрсдлийг би даая. А гэхдээ нөгөө данс гэдэг юм уу төлбөр тооцооныхын хэсгийг банк дээрээ найдчаа. Тэрэн дээр нь хамтраад орчих юм. Тэгээ бид нар голомт банктай хамтраад Монгол чат гэдэг төсөл явсан. Дараа нь сон гэдэг төсөл явсан. Дараа нь Монгол NFT гэдэг төсөл явсан. Ингээд бид нар бол аюу олоолон төслүүд дээр хүрээгээ тэлэл яваад байгаа. Тэгэхээр ер нь бол зүгээр хэдүүлээ өнөөдөр нээлттэйгээ даваад үзэх юм бол дэлхийн өөрөө угаасаа тэр нээлттэй тал руугаа явж байгаа болоо гэж бодож байгаа. Тэрний хамгийн тод жишээ нь блокчейн өөрөө. Түрүүн ерөөсөө л бүх хийгдэж байгаа хүлээгнүүд нь нээлттэй байна. Тэр нь хүн болгонд нээлттэй харагддаг.